Ашигт малтмал ашиглах үйл ажиллагааны тайлан. Маягт 2 бүтээгдэхүүн гаргалтын гүйцэтгэл. Ашигт малтмалын төрөл алт, шорооорт. Маягт бүглэх заавар. 1-р бэлтгэл ажил, 2-р маягт бүглэх, 3-т нийтлэг алдаа дутагдал. Бэлтгэл ажил. Маягт бүглэх. За сайн байцгаана уу. Өнөөдөр та бүхэнд уулын ажлын тайлангийн маягт 2-ыг хэрхэн бүглэх талаар тайлбарлая. За уулын ажлын тайлангийн маягт 2-ыг бүглэхийн тулд эхлээд бэлтгэл ажлын хүрээнд юу шаардлагатай вэ гэхээр 17 дугаар маягт маань бүглэгдсэн байх шаардлагатай. Тухайн жилийн уулын ажлын тайлангийн 3-1 маягт маань шаардлагатай. Тэгээд уулын ажлын тайлангийн маань багш өдрийн хэмжилтийн зураг 3-ыг үндэслэж 2 дугаар маягтыг бүглэнэ. За 2 дугаар маягтан дээр эхний ажил бүглэгдэх 3-1 гэдэг маягт тухайн жилийн уулын ажлын төлөвлөлтийн маягт байгаа. За эндээс энэ тухайн жил төлөвлөсөн тоон үзүүлэлтүүдийг хөрс уул, өдөр олборлого, элс олборлолтын хэмжээ, бүтээгдэхүүн гаргалтын хэмжээг энэ маягтаас авч тавина. За энэ маягтаас аваад энэ төлөвлөлтийн тоон утга гэдэг дээр хөрс уултын хэмжээ, элс олборлолтын хэмжээ, боловсруулалтын хэмжээ, тухайн жилийн бүтээгдэхүүн гаргалтын хэмжээг килограммаар хэмжээд, хөдрийн хэмжээ болон хөрс уултын хэмжээг 1000 м3-аар хэмжиж төлөвлөлтийн тоон утга дээр тавина. За гүйцэтгэлийн тоон утгыг тавихдаа энэ уулын ажлын тайлангийн зурган дээрээс үндэслээд хичнээн 1000 м3 хөрс уултын ажил хийсэн, элс олборлолт хичнээн 1000-ыг хуулсан гэдгээ хэмжилтийн зургнаас харж тавина. За металлын хэмжээ буюу алтны шороо ордыг ярьж байгаа учраас алтны хэмжээ, мөнгөний хэмжээ хоёрыг тавина. Эндээ 17 дугаар маягтаас авч тавина. 17 дугаар маягтын маань нийт бүтээгдэхүүн гаргалтын алтны хэмжээн дээр энэ жишээн дээр 95 кг алт олборлсон, 6.7 кг мөнгө олборлсон, нийт бүтээгдэхүүн гаргалт маань 102.1 кг-аар олборлсон гэсэн 17 дугаар маягт бүглэсэн. Энэ 17 дугаар маягтын тоон утгыг бүтээгдэхүүн гаргалт гүйцэтгэлийнхаа 2 дугаар маягтан дээр бүглэнэ. За зарим уурхаанууд маань эрс цолын мэргэжлийн зөвлөлөөр мөнгөний нөөц батлагдаагүй учраас мөнгө бичигддэггүйгээ бичдэг. Энэ дээр дайвар бүтээгдэхүүн гэдэг тайлбар дээр мөнгөө бичиж орж ирнэ. За энэ дээр нийтлэг 2 дугаар маягтан дээр нийтлэг гардаг алдааг бол энэ бэлтгэл малталт, үндсэн малталт гэдэг маягтан дээр хөрс уултын хэмжээний ажлуудаа бичдэг. Одоо уурхаанууд байдаг. Энэ дээр бол энэ алтны шороо ордын хувьд бол энэ маягтууд маань бүглэгддэг. Энэ зөвхөн 70 уурхайн өдрийн уурхаанууд дээр бүглэгддэг байгаа. Энэ үндсэн болон бэлтгэл малталт гэдэг багна маань, мөр маань энэ дээр бүглэгдэхгүй. За хөрс уултын хэмжээ батлагдаагүй юм уу? Хөрс уултын хэмжээ одоо хүрээгүй, уурхайн хүчин чадалтаа төлөвлөлтийнхаа хүчин чадалт хурж ажиллаагүй бол энэ тайлбар хэсэгт нь олборлолтын хэмжээг бичнэ. Энэ дээр аж ахуйн нэгжүүдээр элс олборлолтын дээр гаргадаг нийтлэг алдааг бол юу гэдэг вэ гэхээр энэ дээр ерсэн геологийнхаа нөөцийг бичдэг ойлголт байдаг. Геологийн нөөц маань бохирдсон дүнгээ нийлээд нийт уурхаагаас аваад баяжуулах үйлдвэрлэлөө оруулж байгаа бүх элсний хэмжээ энэ олборлсон элс гэдэг дүн дээр маань бичигдэнэ. Нэгэсэндээ бохирдол нэмэгдсэн дүнгээр бичигдэж орж ирэх ёстой шүү. Энэ дээр тэгэхгүйгээр уурхаанууд бол зөвхөн геологийн авсан элсээ бичээд ингээд баяжуулсан элснээсээ бас зөрүүтэй нөхцөл байдал үүсгээд энэний дараагийн бүглэгдэх маягтнууд дээр маань ингээд өөр тоон утгууд орж ирээд идэх тал байдгаа. Энэ дээр их сайн маш анхаарч бүглэх ёстой. За 2 дугаар маягтын маань ерөөхдөө иймэрхүү байдлаар бүглэнэ. За мэдээж хийсэн инженер, эдийн засгчийн нэр бас тавигдана. За энэ дээр уулын ажлын зургнаас авж байгаа учраас ерөнхий инженер нь бүглэнэ. За эдийн засгийн утгаар металл олборлолтын хэмжээ орж ирж байгаа учраас энэ дээр эдийн засгч тухайн маягтыг бүглэсэн нэр усаа тавьж ирүүлнэ. Нийтлэг алдаа дутагдал.